За, өнөөдөр та бүхэн Зайсан хилийн дөрвөн давхарт байдаг Remax Hub House-аа танилцуулъя. 620 м квадрат. За, ингээд Hub Зайсан гээд Зайсан хилийн дөрвөн давхрын зүүн чигүүрт байгаа. За, энд манай хурлын өрөө байна. Өнөөдөр хурал болсон ийм том заалтай. За, энд манай админ менежер маань суудаг. Энд сууж байгаа. За, энд VIP уулзалтын хэсэг. Ингээд. За, энд манай лаунж байдаг. Уулзалттай байна. За, эндээсээ за нар зөв тойрно. За, энэ манай стаффууд сууж байгаа. Энд манай маркетингийн албаныхан сууж байгаа. За, энд манай Ermax Hub House шагналуудын төлөөлөл байна. За, дийл хийхээр хонх цогдог соёлтой манай Ermax маань тий. Энэ тэрбумын дийлэн дээр цогтъё. За. За, энэ мэдээж хурлын өрөө хуралтай байна. За, энэ агентуудын сууж ажилладаг ийм тусгай өрөөнүүд. Nap room дөрвөн ор метр 80-тай хүн атихгүйгээр багтдаг ийм гоё өдөр унтдаг ийм өрөө байна. За, ийшээ явангуут манай захирал маань энд ийм том өрөөтэй болсон байдаг. За, ийшээ мэдээж багийн уулзалт хийх өрөө. За, ингээ агентын локерууд. За, манайх офис дотор могой тэжээдэг. Энд манай могой маань унтаж байгаа. Тэр байна, харж гинүү. За. За, тэгээ энэгээр ингээ уулзалт хийгээ явчихна. Түрүүний хонх маань энд байна. За, утсаар ярих өрөөтэй. Утсаар ярих өрөөнд агаарын дутагдалд орно гэж байхгүй. Агаар жолтой тэр хараа. Энд хоёулаа сууж гин, энд нэгээрээ сууж гин. За, тэгээ энд сайхан кофе цайгаа идэж уугаад энэгээр сууж ажиллаа хийгээд манай шилдгүүд, за манай локерууд, за ийм байгаа. Цонхны харагдагч зүүн тийш харж байгаа учраас өглөөний нарыг ийм сайхан үзнэ. За, ийм хоёр оффист ажиллахыг хүсвэл надтай холбогдоорой гэдэг байгаа штэ. Тэгээд Encanto Centro гэдэг айгүй гоё локейшн дээр бас шинэ офис нээгдэж байгаа. Ер нь агент болох хүмүүс надтай холбогдоорой. Баярлалаа.